7 дугаар хоолоо дуусгаад 8 дахь хоол руу явж байна. 8 дахь хоол маань ерөнхийдөө тэгш тал дээр байдаг. Цаанаа нууртай, илүү хүчтэй шидвэл бас нуур руу орох магадлал өндөр. Энэний түрүүнд манай Болор эрхэм тамирчин маань нуур руу шидэж самураад хэсгээ бас алдсан тохиолдол бол байгаа. Нэг мэргэжлийн диск бол үнэ өртгийн хувьд бол 100 гаруй мянган төгрөгийн үнэтэй байдаг. А сургалтын диск бол тэгээд 15 мянгаас бол эхэлдэг учраас дискээ шидэхдээ бид бол бас алга болохгүй, хаяхгүй байхыг одоо бодож бол шиддэг. Хоолыг бол бид бол англи нэршлээр нь бол дуудаж байгаа. Англи холбоор бол нүх гэж тамгаацлан орчуулж байгаа. Тэгээ диск гольфийн хувьд бол нүх биш сагс байгаа учраас бид бол олон улсын нэршлээр хоол гэж нэрлээд.